Эх дэлхийнхээ, эх орныхоо, байгаль орчин ногоон хөгжлийн төлөө өөрсдийн чадах бүхнээ зориулж, хувь нэмрээ оруулан ирээдүй хойч үе өөрсдийн амьдарн байгаа орчноо тав тухтай байлгах, ногоон орчныг бий болгох, органик хөдөө аж ахуйг хөгжүүлж бид хамтдаа нэгэн зөвхт зорих нь бидний үүрэг билээ. Байгаль орчиндоо ээлтэй ногоон амьдралын хэв маягийг бүрдүүлж, ногооноор сэтгэж, ногооноор амьдран органик хөдөө аж ахуйг хөгжүүлж чадах юм бол бидний ирээдүй гэрэлтэй байх болно. Нэгдэж, хамтарч, бие биенээ дэмжин ажиллаж, эх орныхоо төлөө чин сэтгэлээсээ зүтгэж чадвал бид эх орноо бодитойгоор хөгжүүлэх юм. Органик хөдөө аж ахуй, органик хүнс гэдэг эх дэлхийн ирээдүй юм. Энэ бол бидний буцах аргагүй зам, анхаарахгүй байхын аргагүй чухал сэдэв. Энэ бүхний төлөө, таны ногоон ирээдүйн төлөө, ногоон өнөөдрийн төлөө, органик Монголын төлөө, органик дэлхийн төлөө Органик Монгол хөтөлбөр хөдөлгөөн зорин ажиллаж байна. Бид өөрсдийн бодит хувь нэмрээ оруулж, бүх нийтийг ногоон улсад уриалан дуудаж үлгэрлэн харуулсаар байна. Эх орны тань ногоон хөгжилд, ногоон ирээдүйд, органик салбарын хөгжилд иргэн таны хувь нэмэр оролцоо хэрэгтэй. Өөрсдийн чадах бүхнээ хийхийн тулд өөрчлөлтийг өнөөдрөөс өөрсдөөсөө эхлүүлцгээе. Ногоон үйлс бүхэн дэлгэрч үр хойчийн минь ирээдүй мөнх ногооноороо байх болтугай. Бахархал болсон Монгол орон минь эх дэлхийд нэрээ дурсах органик Монгол орон байж мөнхөд орших болтугай. Органик Монгол хөтөлбөр хөдөлгөөн.